Bosch Styline шинэ ус бүслэгч хөдөлд амдэрлээ. Ухаалаг температур тохируулагчийн тусламжтайгаар усыг бүслэхээс гадна дөрвөн төрлийн температур тадгалах боломжтой. Усны температур болон хийгдэж буй үйлдэлийг харуулах LED дэлгэцтэй. Keep Warm функцийн тусламжтайгаар таны хүссэн температурд усыг байлгахын тулд автоматар усыг бүслэгч, цай, кофе, ус гэх мэт хүссэн уух зүйлд тань бэлэн байлгана. Хэрэглэгчийн аюулгүй байдлыг хангах үнээс ус бүслэгчийн гадаргуу халдвгүй материалаар бүтээгдсэн. Хэсэг хугацааны дараа автоматар унтрах горимтой. Ус бэлэн болсныг мэдэгдэх дуу тохиолдолд бол та ус бүслэгчний ойролцоо хүлээх шаардлага байхгүй. Дараа сэлдрэхгүй бариул нийт даралтаар онгох таг гэх мэт хэрэглэгч ашиглахад хялбар байдлаар бүтээгдсэн. Bosch Styline шинэ ус бүслэгч. Бизимогийн бүх салбараар худалдаалж эхэллээ. Bosch-ийн албан ёсны дистрибьютор Бизимол 7575 3535.